Исаягийн зөвнөж байсан хүүхэд төрж удалгүй Израилийн дорн зүгт холоос хідэн хүмүүс хайж ирэв. Энэ хүмүүс яаж Есүсийг мэндлэхийг мэдэж тэр хүртэл ирсэн юм бол өнөөдөр энэ хүмүүсийн түүхийг сонсох болно. Гялалзан анивчих тэнгэрийн оддыг судалдаг хүмүүс байжээ. Нэгэн өдөр тэд өнөөг хүртэл харагдаж байгаагүй онцгой нэгэн одыг олж харав. Одны хэмжээ, өнгө, хөдөлж байгаа зам нь бүгд үнэхээр өөр байсан. Хэдэн өдрийн турш оддыг ажиглан харж байгаад тэд нэгэн чухал шийдвэрийг гаргав. Тэр од бидэнд дагаад яваарай гэж хэлж байгаа юм шиг байна. Шин төрөлт. Шин хааныг угтаж ав гэж хэлж байгаа биш гэж үү? Тэд шин уулзалтанд бэлдэж бэлэг бэлдэв. Тэгээд оддыг дагах аяллаа эхлүүлэв. Харин тэр аялал амаргүй аялал байв. Одыг дагах ёстой байсан тул харанхуй шөнөөр л явах хэрэгтэй байв. Одоогийнхтэй адил машинтай ч биш, зам нь ч алхахад тохиромжтой биш байсан. Замыг гэрэлтүүлэх гэрэлч байхгүй. Үнэндээ тэднийг бүр хэцүү байдалд оруулж байгаа зүйл нь тэдний сэтгэл доторх айдас байв. Бид нэр дими хоосон зүйлийн хойноос явж байгаа юм биш байгаа. Ингээд одны хойноос явж байгаад гинэт од алга болчихвол яана? Эсвэл хизээч од зогсохгүй бол яана? Тэгсэн ч тэд алхаж алхсаар л байв. Одыг дагсан аялал нь үргэлжлэв. Тэгтэл нэгэн өдөр эцэст нь Ерүсалим гих хотын дээр зогсов. Тэд Ерүсалимд очиж тэр хотын хүмүүсээс асуув. Бид одыг дагаж ирсэн хүмүүс байна. Шинээр төрсөн хаан хаан байна вэ? Хүмүүс хуучин гэрээг эргэн харав. Хэрэв юдачуудын хаан төрвөл Битлехем гих тосгон байх болно гэж хэлж өгөв. Дорон зүгээс ирсэн хүмүүс Битлехем тосгон руу явав. Од дахин хөдлөв. Тэгээд эцэст нь зогслоо. Хол газраас ахуулаад зөвхөн одыг л дагаж ирсэн хүмүүс од зогсох мөчид яасан бол? Библийг харуул тед үнэхээр баярлаж баярлсандаа яах учрааж олохгүй байв гэж бичигдсэн байдаг. Бидний зөв байна. Бидний аялал дими хоосон байсангүй. Дээрэс нь шин хааныг хамгийн түрүүлж харна гэдэг. Тийм ээ. Тэр баяр хөөр үгээр хэлхэн аргагүй сайхан байсан байх. Тэр хүмүүс бэлдэж авчирсан бэлгээ бяцхан Есүст өргөв. Алт, гүгэл, мир гих эрхэм нандан бэлгийг өргөжээ. Тэгээд одыг дагах аяллаа өндөрлөв. Зуул сарын баяр буюу Христмас баяр ойртож байна. Бид бүхэн дорн зүгээс ирсэн хүмүүстэй адил алт, гүгэл, миртэй адилхан бэлгийг бэлдээд Есүстэй уулзахаар явж чадахгүй ч гэсэн зүр сэтгэлээ нэгтгээд Есүсийг хүлээж чадах байх. Цуглаан дээрээ олон төрлөөр Есүс дүргэх бэлгээ бэлдэж байгаа биз дээ. Есүс энэ газарт ирсэнд баярлаж дахин ирэх Есүсийг хүлээнгээ баяр хөөртөгөөр бэлгээ бэлдэцгээе.